За, сайн уу guys? Төдөө Монголд амьдрах ч бас л чанга байна шүү. Зүгээр ингээд загсаа бариад эндээ амьдарчтай юм билүү дээ. <laughs> Эсвэл явганаар адал явдлаар дүүрэн Хятадаар дамжаад. Пүкок арал явах уу? Коммент үлдээгээрэй. За, ямар ч суусан цэцнээс явсан тэнэг дээр гэдэг байх аа. <laughs> Пүкок ортлоо шантрахгүй. За хаа, Пүкок явъя гэш. Азгүй амьтан минь, би Пүкок явлаа. Цагаан хайрхны овоон дээрээс ахтай зам салан жоохон айж шүү. Бүрэнхийд очино штэ. Овооны ихэн танда, олзны ихэн манда. Горил, чи миний овоонд хүндлэл үзүүлсэн болохоор Фоког хүрэх алтан шар зам чинь өлзийтэй байгээ. Тий, хүйтэн байна. Шөнө нэг буга Фоког руу саадгүй явна гориллоо гэд ерөөгөөд шиг сонин юм аа. За guys, халуун цай уучаад дуваацаад Фоког аяллаа үргэлжлүүлье. Галт сайхан байна. Фуког руу эндээс явганаар яаж явах уу гэд чат GPT-гээс асуусан чинь үлэн пиздээ бай гинэ. Тэгэхээр нь би шиш хоч өгсөн. Шаа, чи битгий. <laughs> Зөв үстэй. Хаашаа явахаа дрон нисгээд л харчих шиг амархан юм хаана байна? Тийм ээ. Өө пиздээ. Мод мөргөчлөө штэ. Шатаад байгаа юм бах та. Гал гарчлаа штэ. Ээ, баларсан. Дрон маань баавгай ичээр уначлаа. Бушуухан эндээс холдох минь. Дрон нисгэх санаа анхнаасаа дэмий байсан байна. Йоо, яг алуулах нь унтаж байхад нь сэрээсэн чинь. Йоо, гүүр аймаар байсан чинь баавгай бүр илүү аймаар байлаа. Ийм юм болно гэж. Байц. Энэ бас юу вэ? Арай бас баавгай байна гэж яах вэ? Хөө! Хүн байна уу? Өө. Fuck. Энэ бас юу вэ? Чи надад туславал би чамд хариу тус болъё. Оролдоод л үзье. Луун тусалсан. Луу намайг Хятад хүргэж өгөхөөр болсон. Янзын уу? <laughs> Тулалдсан гоё мэдрэмж байна. Вүү! Бас аймаар байна. За, энд буулгаад уцтаа. Хятадад ирсэн юм шиг байна. Ни хао. 6 сар ууланд байсан чинь үс ургаад алмас шиг болчих. <laughs> Энэ юу вэ? Аль толоод чаа чуу. Чөтгөр гэж энэ юу вэ? <laughs> Би Бэрд байна. Чиний гурван хүслийг биелүүлж өгье. Би Фуког явж байгаа. Тэнд усан онгоцонд жаргамаар байна. Чамд бол ог. Чиний хүсэл одоо хоёр үлдлээ. Чи буцмаар байна уу? Одоо ганц хүслээ бодож хэлээрэй. Утга нь өөрөө гоё л доо. <laughs> Guys, сүүлийн хүслээ юу гэх вэ? Коммент хэсэгт бичээрэй. Баярлалаа. За guys, контент таалагдсан бол follow хийж дэмжээрэй. Лайк дараад share хийгээрэй. Баярлалаа. Тэгээд бас комментоор урмын үг хайрлаад дараа дараагийн цувралаа үзээрэй..